Үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаа бид нэр хоёр чуудаа орон нутгад ажиллаж санал болсон. За иргэдийн зүгээс болвол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт холбоотой асуудал бас болгоомжтой юмд бол байгаа юм. За энэ тооноос болвол чанар одоо их чухал гэдэг. За сэтгэлтэй зүтгэлтэй хүн байвал одоо бас тооч нэг чухал биш гэдгсэн ийм асуудлууд маш их одоо яригдчихж байгаа юм. Хоёр дахь асуудал нь тэр жагсаалт орчих юм бол манай гишүүдийн яриад байгаа тэр нөгөө итгэл даахгүй сэтгэлгүй гэдэг нь одоо танигдсан нөхдөө жагсаалтанд ороод ирэх юм биш үстэй гэдэг асуудал нэлээ хэрэгтэй байгаа юм. Энэ намуудын босхийг одоо бас яахан өндөрсөх ёстой шүү. Ер нь бол 5-6% одоо намуудын босхийг одоо байлгах ёстой гэдэг ийм зүйлүүд яриад байгаа. Энийг бол тэр үндсэн сонгуулийн тухай хууль, улс төрийн намуудын тухай хуулиудаа бид одоо энэ бодож үзэх юм нэлээд бас анхаарал мөрөнд яриад байгаа. Хоёр асуудал байгаа юм. Хөдөөгөр иргэдтэй энэ уулзч явхад хоёр юмыг нэлээх ярьж байна. Тийм учраас энэ дээр одоо их хурд зориуд анхаарч тодорхой бодлого одоо боловсруулж засгийн газар байх юм уу, их хурл нь байх юм уу, нэг бодлого боловсруулж тодорхой шийдвэр одоо гаргаж онцгой анхаарах хоёр асуудал байна. Нэг дэх асуудал нь ерөөсөө энэ хөдөөгийн хөгжлийн бодлого гэдэг асуудлыг бид нэг жичтэн тодорхой одоо бодлого болгож их хурл дээр ярьж их хурлаас нь тодорхой шийдвэр гаргах шаардлагатай бол байна. Хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байгаа иргэдийн орлогоч одоо статистик мэдээд харахаар хөдөө иргэдийн амжиргааны төвшөө орлого бол 16 орчим хувь буурчихсан гэдэг юм судалгаа гараад байна шүү дээ. Хөдөө иргэдтэй уулзахлаар энэ хөдөөгийн хөгжлийн одоо бодлоготой холбоотой асуудал их хурлаас засгийн газраас ямар одоо бодлого явуулж байгаа юм бэ? Ер нь хот хөдөөгийн хөгжлийн ялгааг одоо арилгах талаар юу авах юм? Хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байгаа иргэд төв суурин газрын иргэдээс дутахгүй ижил төвшөнд одоо ажиллаж амьдрах нөхцөл боломжийг одоо бүрдүүлж өгөх асуудлууд. Хөдөөгийн иргэдийн дунд ажилгүйдэл орлогын одоо ялгаа маш их одоо өндөр байна. Хөдөөгийн иргэдийг ажлын байраар хангах тогтмол одоо орлоготой одоо болгох асуудлууд. Хөдөө орон нутагт ажиллаж амьдарч байгаа төрийн албан хаагчдыг ажиллаж амьдрах ижил төвч нөхцөл бололдоор хангах. Ядаж л хөдөө орон нутагт энэ төрийн албан хаагчдын орон сууцны хангамжийг хүртээмжийг яаж одоо нэмэгдүүлэх үү гэдэг нэг бодлого одоо бас гаргамаар л байна. Бид ч одоо ипотекийн зээлдээ төрийн албан хаагчдыг амарулна гэдэг. Тэгээ амархлаар нөгөө хөдөө сумчид дийдвц байхгүй. Хөдөө орон нутагчийн ипотекийн зээлд одоо амарх орон сууц баригддаггүй. Хөдөө ажиллаж амьдарч байгаа төрийн албан хаагчид ер нь иргэд ипотекийн зээлд амарч ирэхлээр эсвэл одоо Улаанбаатар хотод орон сууц авдаг эсвэл аймгийн төвд орон сууц авдаг. Тэр хаана одоо орон сууцтай болсон тэр газрын иргэн чинь ажиллаж амьдрах нөхцөл ингээд ийм нэрхтэйг явчихдаг. Энэс чинь болоод энэ төрийн албан хаагчдын ажил юу шилжилт хөдөлгөөн шалсрах бол байна. Тийм учраас хөдөө орон нутгийн хөгжлийн бодлогын асуудлыг нэг засгийн газар их хурл анхааралтай авч ойрын хугацаанд ер нь хөдөөгийн хөгжлийн бодлогын асуудлыг жичнэг ярьж тодорхой бодлого шийдвэр бол гаргамаар байна. Ядаж хөдөө сумдад энэ ипотекийн зээлийн орон сууц орохгүй ордоггүй төрийн албан хаагчдын орон сууцтай болох асуудлыг шийдэх. Эсвэл одоо төрөөсөө орон сууцны асуудлыг одоо шийдэх гэдэргээд ийм одоо асуудлыг одоо шийдмээр бол байна. Ядаж одоо хөдөөгийн сумдуудыг бүгдийг инженери хийцтэй зөвлөх байгууллагчтай одоо болгох. Төвсөрөн газрын иргэдээс дутахгүй нөхцөлд ажиллаж амьдрах нөхцөл боломжийг нь бүрдүүлэх гэдэг ингээд асар их одоо олон асуудлыг хөдөөг иргэд яриад байгаа байнга одоо яриад байгаа. Тийм учраас бол зориуд одоо их хурлан анхаарал хандуулж энэ хөдөөгийн хөгжлийн бодлогын одоо асуудлаа тодорхой одоо бодлого одоо боловсруулж гаргаж хэрэгжүүл цааш шаардлагатай асуудал. Хоёр дахь асуудал нь хөдөө нүүдлийн мал аж ахуй малдаг манай энэ хөдөө орон нутагт сүүлийн миний мэдхэл одоо манай Өвөрөнгө аймагт 17 оноос хойш ер нь олигтой зун болсон. Цах хатуурхай хөдөө малчт маань налан туугаал энэ гадны аймаг сумдуу дотор нүүдэл хийдэг. Өөрийн өвдүүлсэн шоргоолт шиг тал тал дэ шиг нүгөө явдаг. Оцсон газараа тав тогтоо өвчөж хаврж идэггүй хөөгд туугддаг. Асар одоо хүнд одоо нөхцөлд энэ мал аж ахуйн үйлдвэрлэл явж штт. Одоо бидний ярьдгаар энэ хаяа бахт бол бууж хамар хатгуул эдэн гэдэг жарчмаа чинь энэ нүүдлийн мал аж ахуйн үйлдвэр явахад ямар ч хад аргагүй болчихлээ. Тийм учраас их хурлаас засгийн газараас ойр мөхөх энэ мал аж ахуйн талаар одоо баримтлах хөгжлийн бодлогын асуудлыг жичтэн нэг авч үзэж тодорхой бодлого шийдвэр бол гаргахгүй бол энэ одоо нар сахинд хамгийн их одоо гандаж явд илээгдэж одоо явдаг малчтын маань одоо амьдрал маш одоо хүнд бол байна.
Яаж энэ орон нутгийн мал аж ахуйн бодлогыг явуулах юм? Яаж энэ үйл урлагыг сайжруулах юм? Орон нутгуудад яаж одоо энэ мал аж ахуйн гаралтын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг боловсруулдаг? Ядаж одоо анх шатны одоо боловсруулалт одоо хийдэг үйлдвэр цехүүдтэй одоо болгох юм? Яаж орон нутгуудын мал аж ахуйн шаардлагатай байгаа тижээлийн ургамал одоо тариалах нөхцөл боломжийг нь одоо бүрдүүлэх юм? Энэ одоо малчтын одоо орлогыг яаж одоо тогтмол одоо орлоготой болгохгүй гэдэг асар их одоо асуудлууд хүлээгдэж байна. Тэгэхгүй бол би саяхан одоо манай Төвөрөг аймаг сумын улсын аварга малчин Баярягийн түнтэй таарсан. Олон жил одоо ганц зутад нэрвэгдэж одоо дотор нүдл хийж явлаа. Үнэхээр одоо шин зэрэг энэ мал аж ахуйн үйлдвэрлэл эрхэлж амьдр нэгдэв бол хашигмаар юм шүү. Хэдэн одоо малан зараад аймгийн төв бараад юм уу гэдээ одоо ярьж юм л. Надад одоо илүү болдохгүй. За эдэн малан бараад зараад аймгийн төв орвол одоо та тэгэл одоо нэгэн одоо гулахын л одоо шинжтэй л одоо шинжтэй гэж одоо хэлгээс одоо хэлэх одоо өөр үг алдахгүй шүү. Тийм учраас бол цаашдаа мал аж ахуйн одоо үйлдвэрлэлийг талаар одоо баримтлах энэ одоо хөгжлийн бодлогын асуудлыг нэг их хурл дээр нэ тодорхой бодлого болгож ярьж тодорхой бодлого шийдвэр одоо гаргаж энэ мал аж ахуйн эрхэлж буй малчтынхаа амьдрал ахуй гэдэг өд татах дээшлэх тас асуудал ярьмаарх. Хөдөөг эрэгтэй уулзаж байгаа ярт нэг одоо асуудал малчтын залгын чалаа. Залуу одоо малчтыг бэлтгэх ямар одоо бодлого явуулж байгаа юм бэ? Хөдөөч одоо мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрхэлдэг залуу малчд олдохгүй байна. Хөдөө орон нутгад мал малж байгаа энэ хамгийн залуу малчинхд багч одоо 40 настай хүнийг л одоо бид нар хамгийн одоо залуу малчин гэж ярьж штэ гэд. Тэгээ нэг одоо боловсролын одоо хууль бид ярьж байгаа боловсролын хуулийг ч гэсэн бид нар эргэж харах юм яах. Ер нь нэг хүүхд толгоны 12 жилийн боловсролтой болгох юм бол 12 жилийн боловсролтой болсон хүүхд бол хөдөө гарна мал малсна гэдэг асуудал бол байхгүй юм шиг л байна. Энийг хөтл одоо манай хөдөөг ирд малчид одоо яриад штэ. Тийм учраас их хурлын дараагийн хөдөөгийн хөгжлийн бодлогын асуудал энэ мал аж ахуйн үйлдвэрлэлийн талаар одоо баримтлах бодлого боловсруулж ойрын хугацаанд одоо их хурл дээр одоо ярьж тодорхой одоо бас шийдвэр одоо гаргаж хэрэгжлийн хангуул хангах талаар ажиллахгүй бол хөдөө орон нутгийн одоо иргэдийн аж амьдрал мал аж ахуй эрхэлж амьдралаа одоо авч явж байгаа малчтын одоо амьдрал маш одоо хүнд байна. Энэ байгаль цагаар ч гэсэн үнэхээр одоо сатуурч шүү дээ. Манай Өвөрөнгө аймагт одоо 17 оноос дараалан одоо 6 жил олигтой зун болоогүй. Энэ одоо малчит чинь дандаа нэг 1000-аас 2000 өрх жил болгон л одоо гадны аймагт алсын одоо дотор нүдэд хөөгдөж туугдж маш одоо дотруу нөхцөл байдал өвжиж хавржиж байна. Тийм учраас хөдөөгийн одоо хөгжлийн бодлогын асуудал мал аж ахуйн үйлдвэрлэлийн бодлогын одоо асуудал их хурлын анхааралтай хандуулж хөдөөгийн иргэдийг одоо ижил төгс нөхцөлд ажиллаж амьдрах малчтыг мал аж ахуйн одоо үйлдвэрлэлийг нь одоо бас хөгжүүлэх үйлдвэр хугацааг нь одоо сайжруулах хөдөө аж ахуйн гаралтын бүтээгдэхүүнийг олзруулах одоо чиглэлээр одоо тодорхой одоо бодлого шийдвэрүүд гаргаж хөдөөгийн иргэдийн амьдралын одоо төвшинг одоо сайжруулах их бол дөрөвд нь бодлого гаргаж хэрэгжүүл энэ үнэхээр хүнд бол байна.